дахь томилолт Хинтэй аймгийн Бор өндөр суманд үргэлжилж байна. 200 метрийн гүнд олборлолт явуулж байгаа энэ далд уурхайг монголчууд бие дааж ажиллуулж байгаа юм. Тус уурхай хоногт 390 тонн хүдэр олборлож байна. Хүчин чадлын хувьд жилдээ 300 мянган тонн хүдэр олборлох хүчин чадалтай уурхайд 1200 орчим хүн ажиллаж байна. Уурхайн ажилчдын дундаж нас 30-35 буюу хайрцангуй залуучжээ. За Монгол улсын эрхий сайд хөрөлсөх бор өндрийн уурхайн үйл ажиллагаатай танилцж байна. За яг одоо энд 200 метрийн гүнд байна. За энэ аманд бол одоо яг жанш холбоолтын ажил хөрөмдлөгийн ажлууд хийгдэж байгаа. За бор өндрийн уурхайн хувьд бол жилдээ 150 мянган тонн жанш олборлож байгаа. За нэг үе бол одоо бараг 300 мянгаас 400 мянган тонн жанш олборлож байсан. За одоогор өдөрт 300 тонн жанш олборлож байна гэсэн мэдээлэлтэй байгаа. За жанш Оросын холбооны улсад экспортлж байгаа юм аа. Арагаар нэвтрэх явуулдаг хүмүүс маань. За ингээд цаашлаад бол гүний цанагийн өрмөлдсөн юм байгаа. За энэ одоо температур метр найтай өрмдөд. Тэгээд ингээд төсгөлцөөр чинийлээд төслээд ахилтыг ачаад зэвэрлээд ингээд метр 80-аар ахдаг. Энэ гараа ачлаа. Одоо энэ бол жонш шоу юм уу те? Энэ одоо саяын бидний тэр өнгөрсөн нөгөө хайгуул ашиглалтын орд 80 юм яаж байгаа. Энэ цаатлын жоншны судлын өргөн юу гэн цуцааны чадлын тодорхойлох болох бол. Аа эд нар хэдүүлээ ажиллах уу? Юу хатаа? Нэг хэлсэнтэй. Аа нэг 20 орчим хүмүүс ажилламтай те. Хэдэн дээ ажиллаж байгаа? Тэгээ би одоо энэ урхад ажиллаа яг 10 жил болж байна. Нэг доо. Яг нэг жил. Хамгийн шинэ урхаж юм шиг байна шүү дээ. Таа гэж хэлдэг. Одоо тэр төгч ил, тавлах жил, тавлах жил. Одоо нас хэдтэй? 20-тэй. Оо за. Хаан төгсөн. Гурван төртөө. А өдөрт хэдэн тонн олборлолт хийж байгаа гэсэн үг вэ? Жоншны олборлолт ямар хэмжээ? За өдрийн олборлолт бол ерөнхийдөө 390 тонны олборлолт хийж байгаа жоншны өдөр. Өдөр оролтыг 26 дахь жилүүд хүчин чадлаа бүрэн ашиглаж байгаа гэсэн үг вэ? Алис бол буралтаа нь. За сүүлийн жилүүд бол буралтаа байна. Манай уурхай маань болохоор өөрөө 300 мянган тонны хүчин чадалтай, жилийн хүчин чадалтай. За энэ зах зээлийн одоо шалтгаанаас одоо сүүлийн жилүүд бол ерөнхийдөө олборлолтын хэмжээ жилээс жил ирэх тусам буурч байгаа хандлагууд харагдаж байна. А сүүлийн 2 жилийн үед бол ерөнхийдөө доктортой 105-аас 94 мянган хооронд ерөнхийдөө доктортой жилийн хүчин чадалтай л ажиллаж байна. За бор өндрийн жоншны уурхайн хувьд 2019 онд нийт 34 тэрбум төгрөгийн ашигтай ажилласан байна. За энэ уурхайд одоогоор 1200 гат хүн ажиллаж байна. Тэгэхээр нийслэлийн хангард студид манай зочин